Яагаад Филиппинд сурах ёстой вэ? Филиппин нь Ази тивийн хамгийн том англи хэлийг өргөнөөр ашигладаг улс бөгөөд нийт хүн амын 93.5% нь англиар чөлөөтэй ярьдаг. Америкийн нэгдсэн улс, Англи, Австрали, Сингапур зэрэг өндөр хөгжилтэй орнуудтай харьцуулахад амжиргаа болон сургалтын зардал нь харьцангуй хямд бөгөөд хичээлийн цаг нь илүү урт байдаг тул сургалтын чанар маш өндөр. Тиймээс ч сүүлийн жилүүдэд Япон, Солонгос зэрэг орнуудаас Филиппинийг зорих оюутны тоо огцом өссөөр байна. Англи хэлийг зорилгоо болгосон зөвхөн танд зориулан гаргасан хөтөлбөрт SMEG Global Education Монгол дахь төлөөлөгчийн газраар дамжуулан суралцах боломж нэгдлээ. Тав тухтай аюулгүй орчин. Филиппиний Себу хот нь нийслэл Манилагийн дараа ордог хоёр дахь томоохон хот бөгөөд далайн эргийн аялал жуулчлал түлхүү хөгжсөн тул аюулгүй байдлыг хангах тал дээр улсаас нь түлхүү анхааран ажилладаг. Түүнчлэн SMEG сургуулийн бүх хотхон нь 24 цагийн харуул хамгаалттай тул хараа хяналтгүй хотхоноос гарах боломжгүй байдаг билээ. Тиймээс ч бага буюу 18 хүртэлх насны сурагчид амгалан тайван суралцах нөхцөл бололцоо цөм бүрдсэн. Өдөрт 10 цагийн хичээл. Себу хотод байрлах SMEG сургуулийн хичээлийн хөтөлбөр нь бусад сургуулиудтай харьцуулахад илүү шахуу бөгөөд чанартай байдаг билээ. Үндсэн хичээл нь 7 хоногийн 5 өдөр өдөрт 10 цагаар хичээлдэг. Үүнд танхимын болон ганцаарчилсан хичээлүүд багтдаг бөгөөд англи хэлний үндсэн дөрвөн хэсэг болох унших, бичих, ярих, сонсох зэрэг бүх чадвараа нэгэн жигд хөгжүүлэх боломжтой юм. Мөн хамгийн сул чадвараа хөгжүүлэхийн тулд нэмэлт хичээлүүдэд суух боломжтой байдаг билээ. Суралцагч бүрт нэг багш. Себу хотод байрлах SMEG сургууль нь нийтдээ 400 гаруй багш ажиллагсадтай тул оюутан бүрт тулж ажиллах боломж байдаг билээ. Танхимын хичээлээс гадна өдөрт 3-аас 4 цаг зөвхөн нэг багштай ганцаарчилсан хичээлүүд ордог тул сургалтын үр дүн хавьгүй өндөр байдаг. Түүнчлэн сургуульд очих үед оюутан бүрийг туслах багш хариуцсан авдаг тул та хичээлтэй холбоотой тусламж дэмжлэгийг байнга авах боломжтой юм. Монгол дахь төлөөлөгчийн газартай холбогдох утас 99 11 65 55 70 7 88 88.